бас төвсөд хаан ажиллах сонирхолтой байгааг нь асуухад дийлэнхэн нийслэлийн томоохон эмнэлгүүдэд гэж хариулдаг. Энэ бол хөдөө орон нутагт мэрэгжсэн ихэмж эмнэлгийн ажилтнууд дутагдaltaй байгааг нэг шалтгаан. Тэгвэл амгалан амарч газар тэхвэрх эмэгтэйчүүдийн эмчээр ажилладаг Дөл Баяр Эхнэрийн хамт Ус аймгийн нэгдсэн эмнэлэгт очиж ажиллах хүсэлтэй байгаагаа салбарын сайдаа илэрхийллээ. Тэд төрөлх нутаг Ус аймаг нь эмчийн дутагдaltaй байгааг сонсоод дээрх шийдвэрийг гаргасан байна. Дөл Баяр эмч 2015 онд хүний их эмчийн мэрэгжил эзэмшиж, их барих эмэгтэйчүүдийн эмчээр мэрэгжсэн. Түүний эхнэр Боян нэмэх ерөнхий мэрэгжлийн эмч юм байна. Би өөрийн хүсэлтээр өөрийн төрсөнөд Ус аймагт ажиллах хүсэлтээ гаргасан. Одоо бол намглан амарч газар их барих эмэгтэйчүүдийн эмчээр ажилладаг. Цаашид төвшөө олон эмчнэр ингээд нутгаарндаа очиж мэрэгжил эзэмшсэн эмчнэр очиж нутгаарныхаа хөгжилд тусдам дийлэн болоосаа гэж хүсэж байна. Хөдөө орон нутагт чадварлаг эмч мэрэгжилтнүүд дутагдaltaй байдгаас шалтгаалж нийслэлд барьлах улсын 3 дугаар шатлалын эмнэлгүүдийн ачаалал нэмэгддэг байна. Тиймээс төвлөрлийг сааруулахад залуу эмч нарын энэ мэд шийдвэр чухал хэрэгтэй гэдгийг салбарын сайд онцолж байна. Өнөөдөр энэ санаачлаараа аймагт аймгийн нэгдсэн эмнэлэгт ажиллахаар явж байгаа гэр бүлийн 2 залуудаа бас цаашдынх нь энэ ажил хөдөлмөрт нь өндөр амжилтыг хүсэж Эрүүл мэндийн яамны зүгээс энэ тодорхой дэмжлэгийг үзүүлж энэ батламжийг гаргаж байгаа шүү. Цаашдаа санаачлагаараа орон нутгаар ажиллахыг зорьсон төлөвлөсөн залуучуудаа бүгдийг нь ингэж дэмжиж ажиллах болно гэдгийг бас та бүхэн хэлье. Залуу эмчнэр орон нутагт ажиллахаар очиод нэг жил ч болохгүй буцаад явчихдаг гэж аймаг сумдынхан хэлдэгэ. Тиймээс орон нутагт тогтвор суршилтай ажиллах санаачлаг гаргаж байгаа эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдийг гадаад улсад сургалтанд хамруулах, мэрэгшүүлэх сургалтанд улсын төсвийн санхүүжилтээр суралцуулах, зэрэг ахиулах, нэг жилийн багц цагийг бүрдүүлсэнд тооцох зэрэг дэмжлэгийг үзүүлнэ гэж салбарын сайд хэлсэн юм.